Пишавар хотны байрлах армийн хөрөнгө оруулалттай дунд сургууль 1100 сурагч ажиллагцтай. Сурагчдын олонх нь Пишавар болон түүний ойролцоо хотуудад амьдардаг цэргийн албан хаагчдын хүүхдүүд юм а. Мингмар гарагт орон нутгийн цагаар 10 цаг 30 минутанд сургуулийн ойролцоо автомашинд байрлуулсан бөмбөг дэлбэрснээр аймшигт халтлага эхэлсэн байна. Бүрэн зэвсэглэж тесрэх бөмбөгтэй хантаа зөмсөн 8 этгээд сургуулийн арын хаалгаар нэвтэрч таарсан хүн бүрээ буудаж хонглоор бурхан бол аавгаа гэж хашгирч явжээ. Улмаар зарим багш нарыг сурагчдын өмнө амьдаран шатаасан гин гэрчүүдийн хэлж байгаагаар алан хидэгчүүд хэн нэгнийг барьцаалах зорилго харин аль болох олон хүний хөнөөхийг зорж байжээ. Өнөөдөр их хүнэгтэй өдөр болчоод бид гимзэмгүй 132 хүүхэд ирсэн насанд хүрсэн үнийг аллаа. Талибаны зэвсэгт үлэглэхэн сургуулийн хашааг даван арын хаалгаар нэвтрэн орсон байна. Улмаар тэд сурагчдын шалгалт өгчөөсөн зааланд ороод галсан юм. Орон нутгийн цагаар 20 цагийн үед цагдаа цэргийнхэн сургуулийг бүрэн хяналтанд авч халтлаг үйлсэн этгээдүүдийг хөнөөсөн. Энэхүү алан хэдэг ажиллагааны улмаас 132 сурагч сургуулийн 10 ажилтан мөн 3 цэрэг алагдаж 100 гаруй хүн шархсан гэж Пакистаны армиас мэдэгдэж байна. Харин халтлаг үйлсэн 7 этгээд аюулгүй албаныхантай бодолцох үедээ алагджээ. Гэмгүй хүүхдүүдийг онцсон энэ халтлагыг үйлдснээ Пакистаны Талибан бүлэглэл хүлээлээ. Пакистаны эрх баригчдын гарт алагдсан Талибан бүлэглийн ахан дүүсийнхээ өшөөг ийхүү авлаа гэж Талибан бүлэглийн хэвлийн төлөөлөгч Мухаммед Курасаны хэвлийнхэн дуцаар мэдгдсэн байна. Түүний хэлж байгаагаар Талибаны 6 гишүүн сургууль руу халтсан байна. Харин Пакистаны албаныхны хэргийн газарт цэргийн дүрмт хувцастай 8 алан хэдэгч байсны 7 нь буудалцааны үеэр алагдаж, нэг нь өөрийгөө дэлбэлсэн гэж мэдгдэж байгаа юм. Талибанчууд олон нийтийг сочроосон алан хэдэг ажиллагаа явуулж, дэлхийн нийтийн анхаарлыг татах зорилготойгоор энэхүү хэргийг үйлдсэн гэж хэвлэлд таамаглаж байна. Алан хэдэгчд Пакистаны хамгийн сул хамгаалалттай газрыг олж товтлоо. Пакистаны төр засаг аюулгүй албаныхаа анхаарал сонор сэрэмжээ сайжруулах хэрэгтэйг энэ үйл явдал харуулсан. Сургууль гимжимгүй хүүхдүүдийг алан хэдэгчд онолно гэж хинч таамаглаж байсангүй. Алан хэдэгчд ихэвчлэн сэргийн ба засгийн газрын байрлуулалт халддаг шүү дээ. Пишавар хотын дунд сургууль руу халтаж 100 гаруй сурагчдын хөнөөсөн энэ үйлдэлийг Пакистаны ерөнхий сайд Наваз Шариф өндөр төвшний алан хэдэг ажиллагаа гэж нэрлэлээ. Тэрээр хүүхэд бүрийн асгарсан цусны дусал бүрийн хэмжээгээр өшөөг нь авна гэсэн юм. Тэрээр парламентын намуудын төлөөлөлтөд уулзаж ямар хариу арга хэмжээ авах талаараа зөвлөлдөж байна. Энэ бол зэрлэг балмад үйлдэл өндөр түвшний алан хэдэг ажиллагаа. Бид энэ үйлдлийг хатуу буруутгаж байна. Энэхүү эмнэлт үйлдлийн улмаас бид улс даяар 3 өдрийн хугацаатай эмнэлт зарлалаа. Хайртай хүмүүсээ алдсан гэр бүлийнхэн ойр дотны хүндгүй эмнэлт илэрхийлээ. Улс орны алан хэдэгчээс бүрэн ангижруулах хүртэл бид тэмцээр үйлдвэрлэж алан хэдэгчний сүлжээг тасан зогсоох нь эхний алхам байх болно. Мэдээж үүний дараагаар хилийн хамгаалалтаа нэмэгдүүлж Пакистан даяар 90 сурчлах ажиллагаа явуулна. Үүнд зөвхөн армийнхан биш бас цагдаа болон хууль цохиулах тагнуулын байгууллагын хамтын хүчин чармайлт шаардлагатай. Харин нэгц үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга банкын мөн аймшигт халдлын үеэр амиа алдагсдын эцэг их гэр бүлд эмнэл илэрхийллээ. Нэгц үндэсний байгууллага Пакистаны эрх баригчдыг хит даврагч террористуудтай тэмцэгтэн цаашдчт тусласаар байх болно гэж хэлсэн байна. Пешаварын сургууль дээр болсон энэ аймшигт халдлагын улмаас хайртай хүмүүсээ алдсан эцэг их гэр бүлийнхэнтэй дэлхий дахин хамт байгаа. Энэ бол маш эмнэлттэй үйл явдал юм а. Харгислыг зөвтгөх ямар ч шалтгаан байхгүй. Нэгц үндэсний байгууллага Пакистаны эрх баригчдыг хит даврагчид террористуудтай тэмцэгтэн цаашиж тусласаар байх болно. Араатнуудыг олж тэдэнд зохих хариуцлагыг ногдуулахын төлөө ажиллахыг Пакистаны засгийн газраас шаардж байна. Пакистан даяар 3 өдрийн эмнэлт зарлаад байгаа алан хэдэгчдийн гарт харамсалтайгаар амиа алдагсдтай салах ёс гүйцэтгэх ёслол өнөөдөр болж байна. Хүмүүс энэ жил 8-р ангид сурч байсан. Тэр дөнгөжил 15-настай байсан. Өмнөх өрөөнд хүүтэйгээ уулзаад өглөөний хоолоо хамтдаа идсэн. Харин өглөө тэр надаас төрүүлсөд хичээлд явчихсан байсан. Гэтэл 11 цаг үед намайг шүүхтэр байхад дуудлага ирсэн. Энэ аимшигтай явдлын тухай хэлж намайг шууд эмнэлгэрүүлээ гэсэн. Хүмүүс цээжиндээ бас гарандаа бодсон байсан. Thank you.